Хэрэв шороо ус шингээгээгүй тохиолдолд ямар нэг хэлбэрт оруулах боломжгүй. Шаврын ус нь хатаад ууршчихсан. Чийггүй хуурай шороо болсон байна гэд бодоод үзтээ. Үүнийг шавар гэж хэлэх аргагүй, тийм ээ. Чийггүй болж хатсан шороогоор ямар нэг хэлбэр дүрс хийж чадах уу? Ийм шороо хэлбэр дүрс бий болгоход угаасаа тохиромжгүй. Хэлбэр дүрс бий болохын тулд шавар заавал чийгтэй байх ёстой. Ус агуулсан байх ёстой. Өөрөөр хэлбэл бидний дотор амийн ус, ариун сүнсний ган тайлах бороо байхгүй бол бид өөрчлөгдөж чадахгүй. Зарим хүн сүмд явахаар эерэг өөрчлөлт их гардаг гэж ярьдаг. Амийн ус болох Бурхны үг байнгын хэмжээгээр шингээж авдахдаа тэд өөрчлөгдөж чаддаг. Ийм учраас бид байгаа зүйлдээ сэтгэл хангалуун байж чаддаг. Бурхны үг бидний зүрх сэтгэлийг дүүргэх үед энэ нь боломжтой. Тиймээс л Библийн сүүлчийн бүлэгт сүнс болон сүд бүсгүй гарч ирэн бидэнд юу ав гэж хэлдэг вэ? Сүнс болон сүд бүсгүй ирээрээ гин. Сонсогч нь ирээрээ гэж хэлэг. Цангасан нэг нь ирэг, хүссэн нэг нь юу аваг гэж байна. Амийн усыг үнгүй аваг.